Hi guys, VolumePlus нөгөө байна. Өнөөдөр манай VolumePlus дээр нэгэн уран бүтээлч ирсэн байгаа. Хин бэ гэхээр цэлмэг буюу Gemlest. За тэрээр бидэнд шинэ клип болон тэрхүү клипнийхаа нэрээр нэрлсэн цомгоо авчирсан байгаа. Тэгээ цомгийнхаа танилцуулгыг бас бидэнтэй уулзаад ярилцсан. Тэгээ Азукагийн түүнтэй хийсэн ярилцлагыг хүлээв. А нэрээ цомгийг нь Game Changers гэдэг юм байлаа шүү. Тэгээд Азукагийн ярилцлагыг яг одоо үздэгэнэ. What's up guys? VolumePlus Азавэн. За та бүхэнд орой мэндийг хүргэе. За өнөөдөр манай VolumePlus дээр Gemlest маань хүрсэлцэн ирсэн байна. Орой мэнд. Эй орой мэнд. What's up? What's up? За одоо хаур юу гэдээ яваад байна? За цомгоо гаргачихлаа яваад байна да. За шинэ цомгийнхаа талаар ярь. За шинэ цомог маань ингээд Game Changers гэсэн цомог байгаа. Тэгээд beatmaker Gemlest-тэй хамтарсан Монголын анхны rapper music producer хамтарсан цомог байгаа. Тэгээд нэг энэ цомог маань 14 дуутай. Тийм. Тэгээд ерөнхийдөө дандаа шинэ дуунууд байгаа. Цацагдаагүй. Цацагдснаас ирвэл нэг 2 дуу л цацагдсан баг. А тийм. Бас нэг шинэ дуутай ирсэн байгаа шүү дээ. Шинэ дууныхаа талаар. Шинэ дуу нь болохоор энэ цомгийн нэртэй Game Changers гэдэг 2 сарын 4-нд цацагдсан тийм дуу байгаа. Тэгээд энэ дуу нь болохоор ер нь яа Game Changers гэсэн бэ гэхээр клип дээр одоо энэ тоглоом өөрчлөлт гэж орж ирлээ гэсэн утгатай тийм. Шо. Аа, за тэгээд дууных нь нэрнийх нь утга утганыхын талаар бас ярил. Тийм, тэгээд ер нь тоглоом өөрчлөлт гэхээр одоо яг юм нэгэн үеийн трапыг жоохон арай өөр болгосон гэх юм уу? Тэгээд энэ хамгийн гол энэ цомгийн онцлог нь болохоор зөвхөн ерөнхийдөө бүх яг хөгжмийн тал дээр болохоор зөвхөн 2 хүн л хамтарч ийсэн. Аа тэгээд ерөнхийдөө music producing гэм клэ хариуцаад би болохоор recording producer, mix master эдгэр дээр ажилласан. Гэхдээ бас өөр 2 sound engineer бас зарим дунд энэ бас ажилласан байгаа. Оо ямар мундаг юм бэ. За тэгэхээр энэ цомог нь хаагуур хідэн дүргийн үнэтэй зарагдчих. Тэрнийхэн талаар бас цомог нь 25,000 төгрөг гэж байгаа. Тэгээд миний Instagram хуудсан дээр ер нь захиалга авч байгаа. Тэгээд яг гадуур одоо нэг 50 зарсан юм бол байхгүй. Ер нь хүргэлтээр явж байгаа. Хүргэлт нь ч гэсэн үнэгүй байгаа шүү. Өөрө хүргэж байгаа гэдэг нь. Өөр хаяа хүргэнэ. Хаяа таньдаг хүмүүстээ өөрө хүргэл яваад байгаа. Тэгээд за энэ цомгийнхан талаар бас ярил л да. А цомог нэрээ хичнээ хүнтэй хамтарч уран бүтээл хийсэн бас соло уран бүтээлүүд хийх байгаа. А ерөнхийдөө цомог маань 14 дуутай интро аутротойгоо тэгээд за хамтарсан гэхээр 200-тэй хамтарсан, 200-тэй хамтарсан 2 дуугаа. Дисити хамтарсан 1 дуугаа, Виктринитэй хамтарсан 1 дуугаа, Төг 18-тэй хамтарсан дуугаа. Гэхдээ нэг 5-6 дуу. Тэгээ босдон дандаа соло дуунууд байгаа. Гэтэ ерөнхийдөө энэ дуунууд маань бүгд Gemlest and Clatings гэсэн хаягн дээр явж байгаа шүү. Тийм. За цаашдын уран бүтээл бэлэн болсон уу? Цаашаа одоо энэ дуунуудаас ер нь клипжүүлж гаргачаад энэ зунаас дараагийн цомгондоо ер нь орох гэж байгаа. Тийм. Одоо зүгээр сууж болохгүй цаг болсон биш үү? За яагаад ингэ карантин таргалсан уу? Яагаад ингэ таргалсан? Яг тэ карантин тэгэл сайн хани сайхан хоол таргалуулж юм да гэж. За за баярлалаа. Энэ цомгийг ингээ VolumePlus-ахан да бэлгэлээ. За. За баярлалаа. За. За үргэлжлүүлээд Plus News тгээ байцгаая. Баяртай. За баярлалаа. Тэгэхээр та бүхэн саяны ярилцлагаас маш олон зүйлийг мэдээллийг авсан байх. Ямартайч утаггүй энхүү цомгийн дуунууд бүгдөө клиптэй болоод цацагдаад эхлэх нь байна. Тэгээд дээрэс нь тэрхүү клипнүүд дуусаад шууд дараагийн цомгийн ажил нь эхлэх нь байна. Тэгээд маш ойрхон хугацаанд мэдээж яг энхүү хөл хариотой байгаа үед ойрхон хугацаанд уран бүтээлээрээ бидний сонрыг милаад чихийг баясгаж нүдийг гэрэлтүүлж байгаа уран бүтээлчдэд баярлаа. Ингээд өнөөдрийн миний хүрэх гэж байгаа мэдээллийн хүрээд өндөрлж байна. Plus News-ийн Entertainment мэдээлэлтэй хамт байдаг та бүхэнд бүгдэнд нь чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Сайхан амарцгаагаарай. Volume Plus нүүнэ байлаа.